Баярлаа. Би энэ ипотекийн зээлийн асуудлаар асуумаар байна л да. За, бид нэр 5 дугаар сард энэ улсын хэмжээний орос усны эрэлт нийлүүлэлтийн судалгаа явуулсан л да. За, энэ судалгаагаар бол яг бэлэн байгаа орос усыг улсын хэмжээнд бид нар тоолсон. 2-3 жилийн хугацаанд ашигланд оруулах одоо орос усыг бол бид нар тоолж судалгааг нь гаргасан. За, яг 5 сарын байдлаар бол яг ашигланд орсон бэлэн 60,000 орос ус. Тэр дотор бол Улаанбаатар хотод 5,822 орос ус байна гэсэн судалгаа гарсан. За, энэ дотор бол метр квадрат нь 18,800-аас доош байгаа бол тал нь бас тийм орос ус байсаа. За, 33,000 иргэн бол яг урчлагын төлөө ипотекийн зээл авах боломжтой гэсэн судалгаа гарсан. Гэтэл ипотекийн зээлийн их үсвэр бол маш их дутагдaltaй байна. За, эхний 9 сарын байдлаар үзэх юм бол Монгол банк тэгээ улсын төсвөөс төлж байгаа зээлийн хэмжээ бол өнгөрсөн оны мөн 100 тэрбум төгрөгөөр буурсан байна. Монгол банкныг бол 60 тэрбум төгрөгөөр буурсан юм байна. Тэгэл өнгөрсөн оны 9 сард бол 202 тэрбум төгрөг гаргаж байсан байвал яг өнөөдөр 142 тэрбум төгрөг бол 60 тэрбум төгрөгөөр буурсан юм байна. За, улсын төсвөөс 111 тэрбум төгрөг гаргаж байсан байвал одоо нөгөө 60 тэрбум төгрөгөөр олсон юм байна. Тэгэхээр өнөөдөр бол маш их эрэлттэй хүсэлттэй. Харин эсрэгээрээ бол арилжааны банкуд бол 250 тэрбум төгрөг гаргасан байна. За, энэ ипотекийн зээл бол маш их эрэлттэй хүсэлттэй. Гэхдээ ер нь хамгийн эргэн төлд сайтай тийм зээл байгаа юм л да. Тийм учраас би нэг 3 асуулт асуумаар байна. Энэ сангийн яам ягаад өдөр ингээд онд дуусч байхад тэр өдсөн 60 тэрбум төгрөг өгөхгүй байна аа? Одоо 11 сар болж байна. Он дуусч байна. Барилгын сезон дуусч байна. Одоо нэгэн дулшийн төсвөр батлагдсан мөнгө ягаад өгчихгүй байна? За, хоёрдугаар нь бол он дуустал одоо Монгол банкнаас хэр хэмжээний мөнгө өгөх боломжтой? А, дараагийн асуудал бол ер нь цаашдаа энэ барилг нь бэлэн байна. Орон сууц өсч байгаа иргэд нь бэлэн байна. 33,000 иргэн бол 30% төлөөд авъя гэсэн хүсэлт байна. Банкд бол маш их очиртой байна. Иргэд бухимдалтай байна. Энэ ипотекийн зээлийн их үсвэрийг нэмэгдүүлэх боломж байна уу? Улсын төсөв боломж байхгүй. Ирэх оны төсөвт бол 115 тэрбум төгрөг л туссан байгаа. Тэгээ энийг их үсвэрийн нэмэгдүүлэх ямар боломж байна? Ер нь үндсээс гарах боломж байна уу? Би санхүүгийн зогсвол хорооноос бас асуумаар байна. Энэ тал дээр хариу авъя. Баярлалаа. За, дам бочрох шүү ихлээд хариулъя. Өнгөрсөн жил 17-18 оны хувьд бол ипотекийн зээлийн хүрэлцээ маш бага байгаа нь бол ойлгомжтой байгаа. Үнэхээр хүрэхгүй байгаа. Үнэхээр их яг авъя гэсэн иргэд болгонд нь хүрэхгүй байна. Дээрэс нь бол сарын хаалга, наан цай, гуйлтай энэ төрлийн тэнд явж байгаа энэ одоо ипотекийн зээл хамрагдаж байна. Энэ дээр бол бид бодлогын сайттай бол санал нэг байгаа. Энэ жилийн хувьд 18-19 оны хувьд бол төсөвт бол 115 тэрбум тавьсан байгаа. За, Монгол банкнаас орж иж байгаа буцаан төлөгдөх хэмжээнд бол нэг 220 тэрбум төгрөгийн асуудал бий. Энэ жил ч гэсэн бас тэр хэмжээгээр төлөөд явж байгаа Монгол банк. Энэ нь бол хаанаач хүрэхгүй байгааг би ойлгож байна. Ирэх 7 оны банкны хорон дээр бол ипотекийн зээлийн асуудлаар, ипотектэй холбоотой асуудлаар, ипотекийн зээлийн олголтын асуудлаар бол бодлогын гишүүн, бодлогын сайдын бол одоо сонсголыг бид нар хэлцэх, сонсох бодолтой байгаа. Хэлцэхэр болсон байж байгаа. Ер нь бол бид нэр Монгол банк гэе, Монгол банкнд бол эдийн засгийн банкны хороноос чиглэх бодолтой байна. Өөрөөр хэлбэл үнцаас гаргаа гэдэг чиглэлөгчд бол өсөдрэ авъя гэсэн хүн болгонд ипотекийн зээлүүдийг олгоё гэсэн юм бодолтой байгаа. Ипотекийн зээлийн төлөлд бол 98% айгүй өндөр хувьтай явж байгаа. Энэ зээлийг бол өсөд төлөхгүй хүн шиг олгох юм бол инфляц гэсэн буурах юм байгаа. Одоо нэг тансаг хэрэглээ гэдэг юм өөр бус хэрэглэлэр бол баг мөнгнүүд нь явах юм байгаа. Иргэдийн мөнгнүүд бол тэр
байрлуу орж ивэл их хэрэгтэй байгаа. Тийм учраас ипотекийн зээлийг бол цаашдаа дэмжиж гэсэн бодолтой байж байгаа. Тэгэхээр Монгол банктай ярьж байгаа ямар арга хэлбэрээр энийг бол шийдэж болох вэ гэдгийг бол бид нар нэг гаргалгааг нь гаргаад бол ингээд шийдвэр гаргаад явъя гэсэн бодолтой байна. За баярлалаа. 82 а? За 82 санхүүгийн зөвшөөрлөөрөө 82. За гүшүүд хэ энэ өглөөний амглан альтгыг бодлогын гүшүүний асуултанд хариулъя. Монголын ипотекийн корпорац гэдэг корпорац байгаа. Яг энэ хүрээнд хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг бол гаргах тусгай зөвшөөрөл бүхий ТЗК хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасуудыг бүртгэх үйл ажиллагаа 2014 оноос хойш бол үргэлжилж явж байгаа. Яг энэ хүрээнд 10 гаруй тусгай зөвшөөрөлтэй компаниуд бол байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байгаа. Дүнгийн хувьд бол нэг 3.2 их найд төргийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасны зах зээл дээр бол гарсан байгаа. Таны саяхан асуултанд цаашдаа ипотекийн зээлийн одоо хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас болон аль эсвэл олон нийтэд хувьцаагаа санал болгох чиглэлээр гаргах шин төрлийн бүтээгдэхүүн гарах боломж бол байж олно. Тэгэхээр энэ талаар Монгол банк сангийн амтаа одоо их үйлсүүрийнхээ тухай асуудлыг нь хилцээд ийм чиглэлээр бол одоо ажиллах боломжтой гэж бодож байна. Баатар бүлэг.